Хамгийн сүүлд өнгөрсөн 18-ны өдөр Баян-Онгор аймагт 36 настай эрэгтэй, 19-нд Өмнөгоо аймагт 45 настай эрэгтэй моциклийн ослоор нас уржээ. Өөрөөр хэлбэл ердөө 2 хүн хоногийн дотор 2 хүн зөвхөн моциклийн ослоор амьнасаа алдна гэдэг анхаарахгүй байх аргагүй. Тиймээс бид энэ талаар замын жагдаагийн газраас тодруулахаар очиход он гарсаар улсын хэмжээнд моцикл унаж яваад амьнасаа алдсан 41 тохиолдол бүртгэгдсэн байна. Дээрх 2 тохиолдлыг нэмээд 43 боллоо гэсэн тоо баримтыг бидэнд өглөө. Улсын дугаар авахгүйгээр шууд хөтөө авч одоо мотоцикл жолооддог үнээсээ болоод бас цамтын өрөө осл ордог. Ихэвчлэн энэ мотоцикл унснараа жолооч нар арх сохтуулах ундааны зүйл ус үедээ тэр эргэсэл жолооддог, хурд хэтрүүлдэг, хамгаалах малгай өмсдөггүй, жолоочийн үнэмлэх байхгүй, жолооч бус хүмүүс бол ингэж тэр эргэсэл жолооцсноос болж цамтын өрөө осл их өрцдөг. Дээрх 43 тохиолдлын 41 нь орон нутагт, харин унаж явсан моциклийн 90 гаруй хувь нь өмнөд хөршид үйлдвэрлэгдсэн байдаг байна. Энэ нь сүүлийн жилүүдэд хятад улсад үйлдвэрлэсэн моциклийг иргэд малчид өргөнөөр хэрэглэх болсонтой шууд холбоотой юм а. Орон тал байна. Тийм ээ. Тодорхой нэг авсан юм те аваад яг хичнээн жил ирсэн юм. За ерөнхийдөө энийг одоо эзэн гişүү зайлшгүй гэж унж байгаа хүнээсээ л болно. Энийг одоо маш олон жил хэрэглэсэн хүн байна. 7-8 жил унтсан хүнч байна. 2-3 жил унтсан хүнч байна. За тэгээд одоо энэ хөдөөний малчид хөдөлмөрч толготой зэрэг өвөл зүнгүү ундаг. Өвөл их унах хаарл жоохон тийм одоо амортизатор юм уу тоо сайдаг тийм талтай байна. Тэрнээс бол ерөөсөө эдлгэнээсээ л унж байгаа хүнээсээ л болж шүү дээ. Тийм. Харин эдгээр моциклийн дийлэнх нь бүгд найрамдах хятад ард улсын Гуанжу, Чунчэн болон Ирэн хотуудаас ирдэг. Тиймээс ард иргэдийг моцикл унахтаа хамгаалтын малгай өмсөх техник хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангаж зорчихыг анхаарууллаа.